Okay. За, Life-ийн 22 дугаар анги явж байна. Миний ингээ бараг 150 хоног хамтдаа байсан байна. Гинэ. What those? What? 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 Натаа жоо. Аа. Эй. Эй. Юу вэ? Юу бол? Юу ч үнэртэхгүй. Аль нь ч үнэртэхгүй байна. Тийм, бүр юу ч үнэртэхгүй. За энд фейлдлээ. Кино яаж гаргадаг юм бэ энэ одоо? Гэтэл хэлэхгүй амар том нууц, байгууллагын нууц. Чаасаар Энэ зурагт бол нь ухаалаг шууд ингээд нийт мэд рүү орчдөг ухаалаг зурагт. Энэ даана. Yeah, nice. За баярлалаа. За даваад байна. Gotta make a move to a town that's right for me. Town to keep me moving, keep me moving with some energy. Gotta make a move to a town that's right for me. Сая voice дараад од олон ангаа алдлаа. Од болоог алдлаа. Од болоог юм уу? Од бол болсон юм шиг. Сүүлд од болоо. Пүү чи хоёрсон чи шивэрэн. Амьсан ярьтай хавраач гэдэг. Амьсан ярьтай ямар амьсан. Дэлхийн ингүүд юм. Like I dude I'm out гэж байгаа зураг тий. No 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 no. Ингүүдээ. Йо, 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 йо. Volume plus 10 байна. За, Life эхэлж байна. Одоо яг өглөөний 8 цаг 30 минут болж байна. Ажил руу явж байна. Шинэ Life-ийн хөтөлтийг энэс эхлэе. Дахин дахин баярлалаа. Бол family-гийн өмнөөс тэгээд шинэ дугаар хүлээж авна уу. За, өнөөдөр машин ард өдрөл алхаж явж байна. Чи яг алхсан ч болж төвчрээ амар. Битүү төвчрээт. А тэгээ би бас Converse experience хийсэл байна. Одоо хүртэл өмсөж байгаа. Бариг үлэхээр нь хэд 2 3 хоног өмсөд ялгааг нь сайн гаргаж чадахгүй байна л та. Тэгэхээр илүү урт хугацаанд өмсөе гэж бодож байна. За тэгээ би бичлэгээ боллоо. Мэдрэл муутай юм шиг хүн өөрийгөө бичиж яваад ашгүй байна. Окей. Өршлөлөө лайф үзцгээгээрэй. Hi guys. Life үргэлжилж байна. Манай эд үүдээд ажил тарах төхөө тэгээ жоох үүдээд чилээгээ гаргах гад энэ хоёр бөмбөгөн дээр одоо явах чи сүхэнэ одоо цирк үзүүлнэ. Сүхэнэ. Вүү! Цаанаасаа цаанаасаа сүхэнэ цирк үзүүлнэ. Йоо, түрүү бүр энүүгээр чи цирк үзээд нугарч мураа алсан. За, сүхэнэ гоё юм шүү одоо. Холоос сайхан гүйж ирж байгаа. Энэ бол цэвэр авьяас. Дана яаж яваад байлаа? Ингэж явсан. За. Орж ирсэн юм аа. Хай. Хүй яаж ийна? Чи томоос чиглээ. За, Данагийн авьяас. Данагийн цирк. Үгүй одоо ингэ явсан. За. Түрүү явж болоод исэн юм шүү. Болохгүй. Түрүү эбок дээр явах гэж Одоо ингэ яваад үстэй. болохгүй мэл. Үү. Гар нүхгүй маа. Одоо тэгээ урд нь тавьж өгөх ёстой юм шиг бөмбөгийг. Хөлөө ав, хөлөө өрг. Хөлөө. Наад хүмүүс амар том баг. За хөө яг зөв. Тэгээд сүхээ. Ганаа сүхээ яав. Турнаа. Ганаа турнаа. Сүхэнэгийн наад трикстэй алж байна. За босч ирэн шүү. Хоёр үйл дээрээ босч босч ирнэ. Үлээ алтаа бөмбөгнийхөө хажуугаар. Вүү. Вүү. Ерөөсөө даваа харагдахгүй байна. Амар гоё хөвгчтэй харагч яхаа явсан. Жохо явчлаа яваад үзэж юм штэ. Ийм олон охид хүсэж байна. Аа. За яваарай. За за. Волайфи үзэгчид хүлээж ин чамайг. Мацик шиг харагдаж байна. Сүхэнэгийн дээр даанаас орж бүр өстө явж байгаа. За даана дээр, даана дээр. Ахад нэг үсттэй. Ахад нэг. Манай чи тэнцээ болсон. Та ахад ахад. Даанагийн хамар. Ой на өмсгөө. Энгийн бохун эх бас тох байна. Тэхээ ихлэ хэдэд болсон. За нэг 10 минут дараа дууссан. Хөөй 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 хөөй. За гоё дуу сонсох уу манха. За явсаа. 5 4 3 2 1 тэг. Тэр зэрэг явчих. Тэр зэрэг явчих. Тэр бүр яг зэрэг явчих. Одоо юу юм бэ? Тэр зэрэг явчих. Энийг Гоё сонсогдож байна. Чи тийш авсан. За. даар гэж ярьлаа. Яг ингээд нэг хэмнэлтэд тоолж байгаа л тэг гэж харсан. Дарки гори дээд дээд. За. Тэг. Аа. Тэг. За. За 5 4 3 2 1 Ноо. Одоо юу бодож шүү. Болсон шүү. Одоо ингэ дараа жижиглээ байна. Аа ингэ би дараа. Энэ зүгч юм уу? За за. Ажлаа. Ажиллаа эцгээе. Bye. My little pony, my little pony, what is friend Юу хийж байгаа юм бэ Дана? about? My little pony, my little pony, what is Ой, адс юм. Та нарт гоё юм зөвлөө. Жин жирийн жин. Жин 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 жин. Жин жин жин. Яа чиний үсэг хөшиг болсон биш ингээ хайж. Хөшиг. Our Petri has a pine tree on his head. It's a pine tree. Та нар тийм уртстай залуучууд уртстай ингээ батарей таалагдж байна уу? Хэрвээ таалагдж гин гэсэн коммент Ой, надад зүгээр үсээ хурдан ургахыг заагаад өгчих. Олон лайк гэх юм бол батарейг үсээ болсон гэж. Ой. Тэхүү батарей. Энэ чи тэгээ үгүй зүгээр ингээ чи нэг лайкны тоо хэлдэг хэрэг тэр нь like fucking 10,000 байсан ч болно нэстэй. 10,000 лайк хүрнэ гэж бодож байна. За 1000 лайк. За тийлч. Оо 1000 лайк ийц штэ. За 5000 байна. За хэрвээ батарейгийн ус байгаа шүү дээ. Утас таалагдж гэнэ үү гэсэн коммент дээр 10,000-ыг лайк цуглуулж чадах юм бол зурган дээр 5,000 лайк унах хэзээ ч авч үзээгүй шүү дээ. Үсрээл онцон лайк авчихсан шүү дээ. Хүний модортой үзэндээ байгаа шүү дээ. Тэхүү батарей. За тийм л та. Чи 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 чи. Хөө чи тийм бэ тийч чадахгүй. Үгүй. За 10,000 лайк шүү дээ. 10,000 лайк. Үгүй. Зүгээр мөрөөрөө бай идэх үү. Ямар сони. Тэгснэ батарейг ус яг хөшиг шиг Аа, эсвэл батарейг ус бодох уу? За тийм бодё идэх үү. Би яг яг энэ хэсгийг чи өнгө шиг болдог. Үгүй ээ, ийм easy өнгөөр яа дээ. Ягаан болдог. Тэгээ. За, юу лээ 5,000 лайк уу? Ямар лайк хэдэн лайк вэ? За тэгвэл 10,000 лайк авах юм бол Сар чиний долоо. ус усан заяо. 5,000 лайк авах юм бол Солиороо. юу амар тийм зэлбэн өнгөөр Зөлбөө. Зөлбөө өнгөөр хус ичих шээ. Зөлбөө өнгөөр бодъё. Өстө гоё санаа. Чи батарей тэгээд хэлсэн үгэндээ хүрэхгүй бол тэгээд Яа би хэлээгүй штэ. Чи ирэх үү? Гүү гүү гүү. Зүгээр л Зүгээр мөрөөрөө. бодъё гэсэн чи Зүгээр л мөрөөрөө удуулын сториг үзээ сууж ёо. Тэгвэл чамайг болоод оруулах. Ой, митинг 3 жил яваад удаад өгсөн бай. Ука. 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 Миний охин Укатай уулзч яах гэж байгаа? Насандаа та мартахгүй гэж ядах байгаа. Тийм үү. Уулзаа чи яах юм? Уулзаад Укатай жоохон юм ярмаар байна. Оо, тийм үү. Би Өөр яамаар юм? Ука гоё тоноо сонгох юм аа. Бас гоё миний хожоосоо ингэдэг багнуудыг авдаг. Тийм үү. Тэгэхээр Ука сансан байхгүй юу? За, сайн байна уу? За. Чамайг аясгаа. Аясгаа. Ямар гоё нэртэй юм. Чи сая ямар хөөрхөн охин бэ? Ийм гоё цэцэг чи хаанаас авсан? За хоёул танилцах байгаа лөө. За. Яа, Гээд амар санаалсан. хэдэн настай? 5. 5 настай юм уу? Тий. Чи ямар хөөрхөн охин бэ? Чамайг хөөрхөн гэдгийг чи хүн болгон хэлдэг үү? Хэлдэг тий? Тэ хөөрхөн юм аа. Чи надтай уулзаад яа гэлээ? Яасан гэлээ? Сандарсан. Сандарч байна уу? Ингээд юм хийж болохгүй байгаад байна уу? За яамаарэ? За чи надтай юу ярилцмаар байна гэлээ? Юу ярилцаад бас би өөртөө мартахгүй гэлээ. Би чи нэг нөө Facebook-ээр бичлэгийг чи үзсэн ш. Баялаг тийм. Таны дуу болгон дээр бүжиглээ. Дуугийн сураагүй л дээ. Аха, тэгтэл явхаар нь мэдээд идэг те. Тэр дууны өгнүүд нь чамд таалагддаг уу? Таалагддаг. За чи тэр дууны өгнүүдээс одоо санаанд чинь байгаа хамгийн ихний өг нь юу вэ? Бүрхийн тайзан дээр дуулахай. Бүрэнхий тайзны гэрэлт ука гэдэг хэсэг нь. Тэр хэсэг нь амартай яа. Яа, би ч гэсэн тэр хэсгээ дуулахаар амар гоё байдаг шүү дээ. Тэр би чам шиг 5 настай байхдаа ингээл ийм гоё тайзны гэрэл дээр ингээл ука гэж хүмүүс дуулахыг мань харуул ямар гоё бол таа гэж боддог байсан байхгүй. Тэгсэн чинь одоо би тэгэл дуулдаг болсон. Гоё юм. Чи том болоод дуулна гэж боддог. Мэдгүй л дээ. Тийм үү. Чи ер нь одоо ямар мэрэгчлээ болон ямар ажил хийж байгаа хүмүүс гоё харагдсан юм. Би балиадсан бол бас мис Ямар гоё юм. Зүйтэй. Тэгвэл чи балиадчин болох юм бол чи ямар ч байсан урлагтай архан л хүн болох юм байна. Фриз болж чаддаг миний охин. чадлаа. Стам мундаг юм аа. Үүнний ах эгч нарын зөвшөөрөх юм бол очиад үзчих та. За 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 чиний хүсэл мөрөөдөл чинь байсан уу? би За одоо чи энийг яах гэлээ? Мартахгүй. Насан туршдаа мартахгүй тийм? Насан туршдаа сайхан юм бодож явна гэсэн тийм? Nice. За. Тэг манай гол дүр охин маань ирсэн байна. Баясгаа. Сайн уу? Яг гэж ирсэн бэлээ. Сая яасан бэ? Укатай уулзсан. За. Яагаад уулзсан бэлээ Укатай? Даалгаар. Тэгээ ээж нь бичлэг хийсэн байсан те. Тэгээсээ баярлсан тэгээд. Баярлсан. Тэгээ одоо яг Укаг чинь дуусчих байгаа байхгүй. Хэдүүл орж үзье за. Чи яг нэг Укаг чинь сандал дээр сууж үзэрэй за. За. Let's go. Та хэд яасан? Ярихад яасан? За. Баяр билээ дээ. Амар VIP үзэгч шүү дээ. За. Окей, коуч нь бэлтгэлээгээр амжтгөө. Тэгээ анаа юм CD өгсөн шүү за. Цамгийн сонсоорой гэд. 60 сонсоорой. Баярлалаа. Хайртай шүү. Окей гэсэн хэлэх юм байна уу? Дараа зүгээр зүгнөө. Амжилт хүсье. Төрүүлэн шүү. Баярлалаа. Улайф батарей өсөө болсон байна. Манай дунаа гараа унаж байна. Бид энэ цирк дээр юу хийж байгаа? Юм зөөж байна. Зүгээр ингээд цэ боохгүй юм зөөжсэн аахгүй. Тэгсэн чинь ингээд нүдний урдаар ороод ингээд таглаад юу ч харахгүй шатан дээр бүдэрч унаад байдаг. Цээж харалтай. Манай юм унсан байна. Дунаас юм унсан байна. Бас манай туслахаар ирсэн байгаа тий. Хүч нэмэхээр ирсэн байгаа. Чоос яа. Киноны цоомоо хаваад миний үсийг харсан чиний ус бүр яг Stormtrooper-ийн малгай шиг байна. Тийм үстэй. Манай чоо маань байгаа тий. Тэгээ манай дахиад 3 хоног. Ингээ нийт 4 хоног. За. Улаан ялаг юм болоод байгаа шиг. Тийм билээ. Зүгээр л ингэнтэй ярилцъя. Хай. Юу вэ? Та. Ийм ийм үстэй юм уу? Үгүй. Аа. Зүүцэн. Бэлтгэл нэр юм. Дужгүй. Гэтэ энэ одоо юуны дараа гарна шүү дээ. Финалийн дараа гарах байхгүй юу? Тийм үү. Тэгэхээр хоёулаа ирээдүйд яг ямар ах бол төсөөлөх вэ? Чи яана гэж бодож байна? Би тэгээд ойс дуусны дараа шалгалтанд бэлтэн дээ. Тийм. Ялчуд явах уу? Ялагч болоод явах уу? Ясан ч бэлтэн. Бэлтэн. За ингэн рүү яриа. Саяны үзсэн бичлэгний хариуг нь аваадах юм. Ингүн. Сайн уу? Сайн уу Ингүн ээ? Сайн уу? Сайн байна уу? Volume Plus 10 байна. Аа хай. Хай. За би чамаас нэг асуулт асуух гээд нөгөө нэг би чамтай цирк дээр байхдаа волайф хийсэн байхгүй юу? Тэгээд финалийн дараа чи юу хүү гэсэн чинь шалгалтандаа бэлдэнэ гээд дараа нь төрүүлчүүл яах вэ гэсэн чи бас л шалгалтандаа бэлдэнэ гэсэн байхгүй юу? Одоо яг амьдрал дээр яаж юм? Аа би хоёр өдөр утас болгоо унтаад тэгээд чинь. 2 өдөр унт. Хоёр өдөр унтаад За за. тэгээд өнөөдөр л нэг юм хоолтой гэнэ. Тэгээ хүмүүс угаасаа тасралтгүй залгаад бөө юм болсон уу? Нөө тийм би утас болгоод унтсан. Аа за за окей окей. За одоо тэгээ яах чинь тэгээд сэрэнгүүтээ Одоо тэгээд юу юм яриа байгаа хийндэ гэж. За шалгалтандаа тэгээ бэлтгэм үү бэлтгэм хамгийн гол нь. бэлтгэл тэгээд бүр амар ихтэй орно. За за окей окей. Амжилт хүсье. Баярлаа. Баярлалаа. За bye bye. За nice. За шалгалтанд орц бэлтгэх юм байна. За за. За тэгээ буцаа лайф руу гарцгаая. Good girl. Аа за за. Өөр тэгэл 50 дөө ариугч утсыг гаргаж өгөхгүй бас уцаар нь орчихсон. Гол Одоо хүртэл creepy-ийн мөднөөс гарч чадаагүй хүн амьтан загнуулсан гэх. Тийм яагаад? Юм ороод. Аа тийм. Хариусаа чам хайлтарсан амар ямарч зөксчихсэн. Би зүгээр ариугч хүлээж байна. Аа тэр ирж штэ. Тийм ээ. Тэр ариу ирж байна. Йоо. Микл гомба. Юу гэж энэ? Өө юу төрөөсөн дугуй гэл одоо тэгэл хотод төрөөсөн дугуй гаргах гал ажиллаж шүү дээ. Nice. Яа гэж энэ гялаагаа бүр амар цац. Йоо. Энэ зүг өстэй штэ. Voice финал үзэхэд ирсэн байна. Өөр юу байна нэр? Өөр юу яхаа одоо тэгэл өнөөдөр voice үзсэн. За маргаашаас ажиллаа энэ өнөөдөр тэгэл амралтаараа voice үзэж шүү дээ voice. За за. Амжилт. За амжилт. Удахгүй сапаар уулзъя. Yeah. За жоохон волай фич. Дахиад жоохон одоодыг ашиглачаа. За Bracer ми удахгүй байна. UB comedy идрээ, Call Pro идрээ байна. За яасан бэ? Зүгээр юм шинэ төрлийн мэнчлэгээ. Аа за за. За одоо яг юу болж байна гэхээр Voice-ийн финалийн энэ одоо яг ямар үйл вэ? Opening party юм уу те? Final finals-ын бие халаалт party. Тийм, би халаалт party. За за okay. За дараагийн хүмүүс рүү очие. Энэ нэг shark-ууд байна. Энэ тийж юм аа, энэ хилтэйгээ байна. За тэгээд энэ батка захирлаа, энэ зоох байна. Юу вэ шүү? Эч юу? Юу ч. Зураг авч байгаа. Nice. За энэ brainstorm-ийн brain байна. Адан болтой. Тэгээд шижрээ байна. За ер нь иймэрхүү юм байна. Энэ даач байна. Өнөөдөр DJ болсон. DJ болсон. DJ сет нь энэ байна. Тэр цаана өчний ард нууц хэсэг байгаа тий. Гэхдээ Аа зөв. утсаар Цаар л DJ хийж байгаа тий. Өөрийнхөө утсан дээрх дуунуудаад явж байна да. Окей. За нэг иймэрхүү. Одоо гол нь манай өрөөнд оръё. За манай би рүүмийн хүмүүн. За. Аа байж байна. Өрөөний бэлтгэлээ гээл те. Сайн байна уу? Наад цаа орж иж байна. Аа Wi-Fi гээл явж. За тэгээд манай эдийн өрөөндөө байна. Манай байна. Хаан эрдэнэ байна. Тэгээд Иба Сүхэнэ манай Батрэ чой луна гурав Сайн уу? Арай л энэ цоглог өгөө юу? Хөө амар яад вэ? Дэвсвчээс оролцогч тэнцчтэй. За чи ингэ яад вэ? Дэвсвчээс оролцогч тэнцчтэй. За за. Цирк дээрээс үргэлжлэсээр байна. Та одоо тайзч. Тайз руу. Үгүй шүү дээ. Одоо ингэ ажиллах шүү дээ. Дууссан. Дууссан шүү дээ. Яа, тэгээд цоглог аа. Дараа жил эргэн уулзтлаа. Түр баяртай. Баяртай үзчихтэй. Эргэн уулзцгаая. За залуустай амжилт бүгдээрэнд амжилт. 1 5 7 1 5 7. За вэ штэ. Ингээд бид эдийн маш их ажил дууслаа. Voice Plus 5 хүмүүс дууслаа. Voice of Mongolia дууслаа. Харин одоо банкет. Гүргү. Пицца! Бургер! Ка ингэсэн шүү. Хай! Ой, бэлэрсэн. Бодгонд. Вау, сүхэн юу жаа? Зүлгээл Юу? Яах чаа? Яагаад цэвэрлэж чаа? зүгээр л цэвэрлэмээр санагдаад. Манад гадаадаас гадаадчууд ирэх гэж байна. Гадаадын монгол хэл хэлсэн. Тийм. Та уулзсан гэсэн. Тийм. Тэгээ одоо бүгдээрээ офис идүүн байна. Сүхэнэ байна. Наа чи амар хэрэгтэй хаа. Ингүүлэн байна, Гана байна, Даана байна, Иба байна, Жижи байна, бусд нь овсоо. Тэгээд энд ингээд 6 хүн офисоо цэвэрлэх чинь. Энэ насар том офис. Бусдууд нь Вау, Иба. Вау. Вау, Иба. Вау, Иба. Аа. Хатаа тэгэл тоо. Тана хашаа. Хашаа хашаа. Хүний уснаас хулгайлж явж юм даа. Нартаа ийм гоё, манайх ийм гоё юмтай. Оо. Аа. Oh wow. Зөвхөн кондишнер цэвэрлэж юм уу? Үу, Дана. Аа. Хөөе, начистэй ингээд юун дээр л гоё л харагдах юм. Тэ жисэн дээр өнгөн. Nice. Йоо, тэр нэг өндөр юмнуудыг яаж гарганаа? Хай шатаж. Оо, шидэж. Офис шатаж. 11 давхраас шидсэн байхгүй юу? Энд тэгтээ ямар гоё юм бэ? Ар шиг. Хай чи шатаж цонхоо шидэ. Юу вэ? Гопер. Аа, тэр. Гопер. За за. За юм цэвэрлээ. Хай. Бид гурав цайнд орч явж байна. Нөгөө алдартай сан and moon нөгөө нар сар тэгчээ дараа нь ийм зайрмаг авч идсэн. Харагдаж байна та хоёр. Би ерөөсөө шилдэгтэй байгаа болохоор хардггүй. Ямар вэ? Өстой гоё. Жижигт бит хоёрт хоолны газар үзүүлээд, заримны газар үзүүлээд, нарч шараад, зунч эхэлж байна. Хүүхдийн баярч төхөж байна. 6 сарын 1 санагдаад байна. Чи яг тийж байгаа. Жижигж байгаа. Жижигч байгаа даа 6 сар. Үгүй нөө нэг намайг дагал сайн гоё гоё амттай гоё олтой газар хаана. Та али чи барьчаач. За би барьлаа. Өнөө өнөөдөр жингөө бүдүүрсэн байна гэж уурлсан. Өө одоо өстой гоё яригдчихсэн өдөртэй. Сүүний бүдүүрсэн байна уу хүмүүсээ хэлээд өгөөч. Чи өнцөг тааруулж аваад их яг чигээрээ аваач. Би амар таргалсан. Би бүр амар Миний илүү дутуу юм уу зарим гэсэн чинь гоё шүү дээ. За за. Bye. Bye. Сайн уу? Volume Plus-ийн нүүнөө байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Би төрснөөсөө хойш, амарснаас хойш ерөөсөө ажил дээр ирээгүй байгаа. Тэгээд өнөөдөр ажлынхан дээр baby-тэйгээ ирсэн байна. А манай ажлынхан бол намайг ирнэ гэдгийг ерөөсөн мдээгүй байгаа. Тийм болохоор одоо яг ямар сэтгэл хөдлөл үзүүлэх нь хамтдаа орж харцгаая. Ватайфа бас иччихэ. Та нарыг бас ямар реакшн үзүүлэх нэ? Ямар том мама вэ? Даанаас юм. Даанаас яг өөрийгөө л хэлсэн. Би энэ дэжгээ. Би сайн. Шууд спортоор хичээллээ л нөө. Үгүй ээ. Чи арай гоё битэй юм шүү. За мэдээнийхээ сэдвийг өгöö. За юу вэ? Та юу вэ? За би нэр өглөө. Кайзин. Өгсөн штэ нэрийг. Одоо бол нэргүй байна гэж бодоод. Би ирээдүг нь адилч энэ бол ирээдүг Кай. Ананд зиньо. Аав начид үзэж өгөө. Антошка. Антошка зиньо. Та яг нэг цагт хуралтай гэхээр нь хурлын тааруулаад бүгдээрээ байх юм байна да гэд. Юу вэ? Амар том. Ямар ч жижиг. Манай ямар ч жижиг. 3 сартай. 3. Амар том гэдэг шүү дээ. Тийм, амар том. Бүгд чи. Ананд. Жижи. Дана өөр авчих гал. Ажид бүр амар хөргө зогссон байдаг. Дана. Дуртай. Багийн хүүхд чинь одоо их байна. Одоо 21. Тэгвэл жоохон юм. Яаж иччих. Ойр дуулцаагүй л юм боллоо тий нэр. За юу вэ? Би хүүхдээ өссөн. Хүүхдээ өссөн. Өө цэц. Даана зүгээр өөрийгөө тэрэл яваад байдаг. Энэ нэг guys night. Guys night. Guys night. Энэ the girls night. Энэ яаж хараад байгаа би? Арай л дөө. Чи дуулаач. I was busy thinking. Чи намайг яаж авдгийг нэг харуул та. Ганц зураг авах гэж юу сүртэй бол тийм дээ. Хүрл хүрл яаж ч тийм зүгээр. Чамайг турглаа гаргах гэдэг шүү дээ. Аа нөөнө ирсэн байна. Яа ойр дараа би. Харин тийм ээ. Мамаг ингээд гаргачих уу? Ингээд гаргачих. Энд ингээд Тоглосныхаа дараа хэлдэг. байна. Дэмка сонссон уу? Гөө. Жигийн клипэнд тоглосон гинэ. Аа энэ ингээ хоёр хөлийг хавчдаг гэсэн юм чи тий. Яа тийм тэгэхээр. Одоо ингээ хоёр хөлийг ингээ тарьж байгаа ч юм уу. Тэгвэл яа утгыг нь ойлголоо. Би нүд ямар ч утгатай байна. Өнөөдөр өөрөө нэг юу нэг юм. Нэг уулз. За дахиад дахиад явуулаа. Baby, I'ma want you. Baby, I'ma need you. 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 Baby, I'ma want. Baby, I'ma want you. Baby, I'ma need you. Baby, I'ma want you. Baby, I'ma need you. Baby, I'ma want you. Baby, I'ma need you. Baby, I'ma want you. 왜 너는 나를 만나서 왜 나를 아프게만 해? 내 모든 걸 다 주는데 왜 날 울리니? Чи чиг хатсан дүү. Яг камеранд үртчих таараа. За одоо за одоо Нөгөө андуурж яваад story. Чат руу явуулсан. Яг тэр story г яриач. Ямар өчтэй story? Хэн рүү явуулчихсан юм? Диплом бичиж байгаа групп руу явуулчихсан байхгүй. Тэгэл тэндээ бичиж байгаа нөгөө групп руу ороод бичиж байгаа л ингэж ингэж байгаа. Ингэж ингэж байгаа тэгэл. Юу тэр дипломд ямар тийм яг ямар Диплом хийхэд амар хүндрэлтэй байна. Йоо гэсэн утгатай. Тийм үү? Ямар утгатай юм бол? Йоо зөөр үз. За за үз гэж байна. Тэгвэл энэ story Өөртөө өөртөө гаргалгааг юм гаргах. Үгүй. Өөрөө мэддэг story та. Bye. За бууж хургаад арчаад цааш амарцгаая. Маргааш Луна Одоо цаг Чурма бид гурав 6:30 болчихлоо. юун дээр юу лээ? Цирк дээр ажиллахар болж байгаа. Яг бол офис дээр ажиллах хэцүү байна. Аа хотлон. Чи өндөр алхах надад амар хэцүү байна. Оо тийм бид нэр энэ энэ араа энэ Brainstorm гэдэг брендинг гэдэг компани байхгүй юу? Энэ манай офисын 9 давхарт байдаг. Энэ компанид Зэги би Батра одоо миний би Луна Тимка ах бид нар сургалтанд сууж байгаа. Вау. Юунаас сургалт гэж? Юу зааж өгдөө? Дизайн. Би бас сурна л та. Яг дизайнтай холбоотой хүмүүс. Эм болов. Баярлалаа. Баярлалаа. Дахин орно. Оо чаус. За юу юу подкаст юу. Байхгүй лифт байхгүй шүү. За ямар ч байсан дундаагаас амжиж битээр ирлээ. Уг бичлэгийг хийж байхад ямар нэгэн амьтан ба хүний ам өргөдөг тул за за тэр яг уу энэ бичлэгийг хийх болсон шалтгаан нь манай ажлын нэг лифт 100-аас дээш ажилчид уншиж өгдөг цагаа хийдэг хурууны машин. Эй, би энэ бичлэг хийж штэ. За одоо очлоо очлоо. За. Тэгээд энэ байдлыг дүрсэн дээр болгосон болно. За Shades of Grey. За, yes би зүгээр үү? Зүгээр. Окей. За чи нараа ингэж авчи. За. За rec явсан. За би бодлаас Дахин орно. Эй, эй, начин бичлэг. За техникийн салгарлаа. Вау. Monrose брэнд. Гэх мэт эвдээ мэдээллүүд хүрэх тул сугаас солилгүй Plus News-тэй хамт байгаарай. Хамт байгаарай. Volume Plus GG байна. Өнөөдрийн Plus News мэдээллийн хөтөлбөрөөр та бүхэнд Үгзэг Баярмаа шинэхэн YouTube channel-тай болжээ. Үгзэг Баярмаа. Kiwi болон Татар амтлагийнхаа шинэ уран бүтээл хамтдаа хийсэн байна. Вау. Deadpool 2 киноны цоо шинэхэн soundtrack. Deadpool. Гэх мэт мэдээллүүд хүрэх тул сугаас солилгүй Plus News мэдээллийн хөтөлбөртэй хамт байгаарай. Энэ бол Plus News. Чи яаж байгаа? Яа тий. Гоё штэ. Хүн үзээ. Эхнээсээ ингэ сонсол гоё л гоё байхгүй юу? Энэ юу шүү татар Юм бол 50 ааш чиг бол зөв юм. Харин та бисээ харины амар сайн авсан та нар харсан уу? Харин харин харуул чи. Харуул. Харж байна. Одоо ингэ зогсох ой. Харж байна уу та нарыг? Тэг. Би энэ ой жоохон таглаад байгаа юм аа. Зүгээр хавнаад байгаа. Тэлээж тэлээгч амжихгүй байна. Тэгээ айгүйх ядаж чинь. Тэгээ би Тэр нэг тийм байна. Дана тэр яг яг үнийг хэлхий бисээ эмнэлэг За, зүгээрээ эмнэлэгт үзүүлээд би юм жоохон бөөр жоохон муу тэгээд нүүр мөр Үгүй бөөр өвдөхөр хавна. хавнаад байгаа юм аа тэгээд манай Энэ бол харгалт биш хавнал. Гэтэ үнэн шүү нэг бөөр өвдөд байгаа шүү. Тэгээд та яд надад донет хийгээд миний данс судлах 41 8 шүү. Тэгээ миний бөөр өвчин гэдэг үнэн шүү. Тийм чи Эба яасан гинэ? Чи Чи яагаад аа? Сая Лунагийн компьютерний дэлгэцийг асуусан. Тэгээд шижиг бүх юм байсан. Тэгээ харуулж болохгүй гинэ. Эба юу? Эба харуулж болохгүй гинэ. Чи мэддэг. Эмэгтэй хүний зураг байсан. За ажилд орж ирлээ. За өнөөдөр Life-аар офисоо ер нь танилцуулъя гэж бодлоо. Ерөөсөө яг нэг нэгээр нь танилцуулж байгаа. За тэгтээ яг одоо бид бодсон засвараар их юм уу одоо юу гэх юм чимэглээсээ бол нэлээ хол байгаа. Тэгтээ яг одоо яг байгаа нь танилцуулъя. За энэ бол за ингээ үүдэр орж ирнэ. Манай би нөгөө камера эргүүлч. Орж ирээд энд бол бид нэр ярилцлага болон уулзалтуудаа хийдэг байгаа. Ер нь бол энэ дахиад өөр юмнууд ирэх юм. За тэгээд манай уулзалтын ширээ, хурлын ширээ, бас ширээний теннис байгаа. За тэгээд сапын лого байгаа. Тэгээ манай цонхоор харахад нэг юм. Энэ бол тайз бас булан байна. Тэгээ энэ бол инхлээ орсон байна. Дараагийн дугаар дээр тухгүй орох нэ. Энэ нэг Star Wars. Бүүм. Энэ манай шийд байна. Энэний хуучин локер байна. Олон жил болж байгаа локер минь байна. Стикерүүд. За тэгээд манад бол хийсэн хан мань байна. Гоё хан хийсэн шүү. За тэгээ энэ чи Brick House-ийн X-shot буудаар чимэгсэн хан байна. Манай өргөөгийн зурсан гар байна. За манай батарейгийн зурдаг typography-нууд байна. За тэгээ эндээсээ ишлээд тэнд юм жижигэн coffee corner байна. Энд бахан сандлууд байна. Энэ үгээр яагаад гэвэл ширээнүүд ирэх юм. За тэгээ энэ манай яг бол family-ийнхний суудаг хэсэг байна. Бөндөө. За энд ингээд манай програм байна. Манай будагнууд байна. За ингээд энэ чи тэр юмнууд хураачна. За тэгээ энэ бас одоогор бол бас ярилцлагын хаана гэж явж байгаа. Манай Дашка зурсан. Dasher One гэдэг graffiti artist бүгдийг энд 21 өдөр зурсан баг шүү. За юу яцхан TNMC crew-ийн Dasher байна. Граффит бичээж та бүхэнд өнөөдөр граффитийн тухай, граффит хэрхэн зурах тухай зөвлөгөө өгөхөөр зөвлөгөө плюсаар уулзч байна. За нэг ийм офс байна. Манай тааз нэг. За Volume Plus headquarters гэж нэрлээд байгаа. Бол HQ. За окей. Дан ирж байна. Хай. Ямар Хайр.